Бизнесийн шинэ салбараа өргөтгөх гээд хайсаар байна уу? Би тэгвэл танд маш гоё байршилтай үйлчилгээний талбайн түрээсийг санал болгож байна. Учир нь гэвэл манай энэ дүүрэгт одоо 10,000 гаруй айл өрх төвлөрсөн, өндөр зэрэглэлийн оршин суугчид бүхий мөн дараа дараагийн олон мянган айл өрхийн оршин суугчдын урсгал бий болж байгаа томхон бүтээн байгуулалтын ажлууд хийгдсээр байна. За, байршил маань гэхэд та бидний мэдэх шинэ захиргааны зүүн урд талд Хантөгөл рүү явах замд байрлсан байгаа. За, энэ маань ЖЭТ болон томьёо сургуулиуд байрлсан бөгөөд эмнэлэг үйлчилгээ, гоо сайхан хүнсний дэлгүүр, эмийн сан гээд бүх төрлийн хүний хэрэгцээт үйлчилгээнүүд нэвтэрж амжаагүй байгаа тул та бүхэн маань яараарай. За, энд маань тохижилт хийх хугацаа болон хуваалт хийх боломжууд байгаа. За, холбогдоорой, дэлгэрэнгүй мэдээллийг доор хуудсаар лавлаарай.